багш байна. За бүгдийн хамт бас Клахи толгооны басалхан багш маань байна. За бүгдээрээ өнөөдөр Санкё гэдэг юм их үзэх болно. Санкё гэдэг юм их үзхийн өмнө бид нэр Пружин хичээл төр хийсэн Никко гэдэг юм ихийг бүгдээрээ баталгаажуулж дахин тавтаж нэг зэргэж үзье. За бүгдээрээ өгсөн давчилж хийж байгаа бол суугаагаас хийчээ. За Кататидори гэдэг перцийг одоо та бүхэн мөр чижилж байгаа хэрэг. Кататидори Нико Амата за ууршаага хэлбэр нь нэг өгсөн хэлсэндээ могошиг мэх гээд байгаа тийм ээ. Бүх урмыг гаргалаа. Башин дарлаа. Цагаад ууршаа явлаа. Ганцаар дуусглаа. Аа энэ дээр болохоор Нико гэд дуусгахтаа өвдгөн дээр ингээ хүнийх нөгөө хүнийхээ тохоог хүндий байрлуулад түн дээр ингэж дуусах. За. За одоо бүгд тэрэ ураа. Нико ураа. Заарав. Нэг. Өрөн дээрээ тавина. Башоогоо нэг контрол авлаа. Хоёр. Ирүүллээ. За зөөлөн. Болгоомжтой тийм ээ. Гарын дэш харуулж байгаа. Түн дээрээ бослоо. Ширгүүллээ. А зүйл. За дараа өнөөдрийн мих бүгдээрээ Санкё гэдэг мих үзнэ. 3 дугаар мих гэсэн үг. За бүгдээрээ өмнө хийхин өмнө гараа бас маш сайн халуусан байх хэрэгтэй тийм ээ. За Санкё. За бүчиг хараад эхлээд багш нь хийж үзүүлээ. 1. Икошиг эхлэн. Икошиг эхлээд энэ сувруун зүүнтлээ хийгээд зүүнтлэг мөр хийгээд барьлаа. Уцаагаар талхаа. Энд хүчг энд хүчг орж байгаа. Дээш нь. Дээшээ мөртлөө өөрөлд үнэ гэж эргүүлж. Аа зөв. За энэ хүртэл юм чи. Дахиад нэг үнц харуулъя. 1 2 яг их гооц анхны мөх гооц ингээд дуусгах гээд нь шүү, тийм. Эндээс шүү санкер шилчиж байгаа байхгүй. Хойдлын өөлөө ийшээ хийгээд мөр дээрэс нь. Ягаад мөр энэ дээр тавьж байгаа юм хэр энэ бацыг солихын тулд мөр дээр тав мөр ийш нь хийхээр нөгөөж босч чадахгүй байхгүй босх гэхээр бид ерсэн дарцсан байх тийм ээ. Барьцаа яг алхан дотроос нэгж байна алхая. Яг алхнаас нэгж барай нөгөө барьцаа шуунаас нь бэрэд ийшээ. Яа зү энэ хүртэл. За одоо бүгд энийг дуусгаж үзнэ. Дуусгахтаа муу атал. За эндээс бүгд хийж үзье. 1 2 татлаа. Төлөө доош нь татлаа. Хоёр анзаар дуусах нь. Нэг болохоор урагшаа тийм ээ. Татаад хурдтал нь гарчих. Энийн сайн ингээд шүж өгөн. Доош нь дараад мөрөнд хамаас авчиад. Стоп. За нөгөө талаараа ураа хэлбэр нь тий. Ураа. Ураа гэдэг нь тагшаага гэсэн үг хэний. За харъя. 1 2 3 4 эргэлээ. Аа зөв. Зя. За тохш. Аа зөв. Тэгэхээр за энэ код шамын үчи. Ямар нэг юм барай цохох юм уу? Сүүл дээрээс цохоход шууд бас ингэж бас хийж болно. Шууд цугруун гэж ороод. Яг зөв энийг тав үзүүлээ. Хаахта бид нэр ингэж хэрэслэж хаана ингэж яг ясаараа ингэж хаахгүй яг гарынхаа нэгэр дээдлийн талаараа хэрэслээд толгоёо
нөгөө цохилтойхон замаас нь холдууллаа. Цохлоо. Нэг тулаад. Нэг секунд уршаа хүчтэй тулна. Тулаад ишээ гарын доош бариад эргүүлээд барьчих. Суун доор норлоо. Барин дээр эргэлээ. Нөгөө барьчих юм багаас. За одоо энэ дэр эргэлээ. Батлаа. Эргээ гатчих. Барьлаа. Мэд бастал солиод. Яац. Нэг барьлаа. Төгшөө. Барьлаа. Эхлэе. Мөрийн сай хавчлаа. Яг зөв бослоо. Би ирээ зөөл ирэх шүү. Хүнээ мэдрээрээ. За энэ бол амьдрал дээр бол маш олон тохиолдох ситуациас гарах тийм ээ. Жишээлбэл одоо ямар нэгэн хүн ингэж барьад барьсан байх тохиолдол ч юм уу, хойноос нь тэмрээд ингэж авах ч юм уу. Энэ тохиолдолд санка гэдэг юм их маш их хэвтийн маш сайн ордог мэх байгаа. За жишээлбэл ингэж барьсан тохиолдол тийм ээ. Багш нь ингэж амьдралтай ойрх юм яа гэдэг тийм ээ. Ингэж барьсан тохиолдол барьчихаар шууд энэ эргүүлээд хош сак аадаг нэг утга хийчих. Аа зү. Аа зү. Ажиллах нөгөө хүн гэмтэхгүй хэрэгтэй. Дараа дахь нь энэ хоёр гайгаас холболчлохгүй тийм ээ. Шууд хоошоо. Аа. Я та бүхэн таалагдсан баг гэж үзвэн. Өнөөдөр бид нэр Санкё гэдэг юм хийх үзлээ. Санкё гэдэг юм их маань бас л үйинд ордог мих болохоор маш болгоомжтой, маш нихур, удаан хийхийг та бүхэнсээ хүсэж байна. Өнөөдрийн хичээл анхаарал тавьсан та нарт баярлалаа. Ирэн дотор зодлодох тулалдах ялан дээр хөтөлж байна.